Зөвхөн цусаа өгөхөд дунджаар 10 минут орчим, төр амрах хугацааг оруулан нийтдээ 30 орчим минут болдог. Таны өгсөн цусыг дөрвөн төрлийн халдварын шинжилгээнд тэмцсэний дараагаар улаан ис, ялтас ис, сивэн болон нийт 10 төрлийн цус цусан бүтээгдэхүүн болгон боловсруулж тодорхой хугацаанд хадгалах боломжтой болгосноор таны өгсөн цус нь олон олон хүний амь насыг аврах үнэт бүтээгдэхүүн болдог. 6 сарын 14-ний өдөр үед дэлхийн цусны донорын өдрийн мэндийг нийт донороодлаа. Хүргээ. Цусны улаан загалмаараа маань цусны донорыг одоо нэгт илсүүлэх. За тэр донороодод цусны одоо донор болсны ач холбогдлыг таниулах чиглэлээр цусны салбар төвдөө одоо дэмжлэг үзүүлэн ажилладаг байгаа. Энэ жилийн үед цусны донорын өдрийг эрүүл дэлхийн төлөө цусаа бэлгэлцгээ ураатайгаар одоо цахим одоо хүрээнд одоо ингэж тэмдэглэл өнгөрүүлж байгаа. За тэгээд сар бүрийн одоо гуравны өдөр цусны донорын өдрийг одоо цусаа бэлгэлэх айныг одоо хөрнүүлж за донороодод одоо донороодыг одоо цусаа үйл ажиллагааг одоо нэгтгэж ажилладаг байна. Тэгээд бус ангийн хүрээнд одоо цусны донорын одоо идэвхтэй одоо нэгдэж одоо цусаа одоо харамгүйгээр бэлгэлдэг бас байгууллагууд байгаа. За тамаг политехник коллеж Сангийн улаан цусны засалтгын тамгын газар за 7-ны 2-р цахилгаан станц зэрэг одоо байгууллагуудаа одоо байгуулгаараа одоо донорыг нэгдэж одоо хүний алтай амь аврагч тусалдаг одоо байгуулгын ажилчдаа энэ өдрийн мэндийг бас дахин хүргье. За Сангаас энэ жил 6 нь одоо хүнд донороор одоо хүнд донорын шангийн болцлыг одоо хангасан байгаа. Тэгэхээр одоо нийт одоо хүнд донороудаа бас энэ өдрийн алуу мэндийг хүргье. Намаг бор гэдэг би 1999 оноос цусаа өгж эхэлсэн. 2016 онд хүнд донор болсон. Тэгээд нийт 42 удаагийн цус өгөлтөөр 120 хүний амийг аварсан байна. Тэгээд нэг удаагийн өгөлтөнд маань 350 грамм цусыг бол 3 хүний амийг авардаг гэж ярьдаг. Донор болсноор маш их баяртайг. Ингээд нийт залуучуудаа цусаа өгөөрөө, цусаа өгснөрөө та эрүүл болоод бусдын амийг аварх болно гэж уриалж байна. Эрүүл дэлхийн төлөө цусаа бэлгэлцгээе. Та амьдралынхаа 30 минутыг цусаа өгөхөд зарцуулаад 3 хүний амийг аварч эрүүл сарвал элэг бүтэн их дэлхийн төлөө цусаа бэлгэлхийг уриалж байна. Эрүүл дэлхийн төлөө цусаа бэлгэлцгээе.